ажилчлагтай ажиллах хэрэгтэй. Мэдээж улс төрчдийн нөлөө ороод тэгээ тэр нөлөөгөөрөө дамжаад одоо ингээд нөлөөнд давтаж ажилладаг юм аа. Сая үндсэн хуулийн чич 6 сарын 27-нд бол одоо үнэхээр байж боломгүй шийдвэр гаргасан. Манай үндсэн хуульд холимог тогтолцоо буюу одоо хувь тэнцвэлсэн тийм агуулга байдаггүй. 1991 оны 10 сарын 15-нд улсын баг хурлаар холимог тогтолцоог үндсэн хуульд оруулах санал хураалт явахд бол энэ үнс. Энийг үндэслээд 2016 онд үндсэн хуулийн чис 5 тод тогтоол гаргаж үндсэн хуульд бол одоо холимог тогтолцооны агуулга байхгүй наа гэж үздсэн байсан. Ийм шийдвэр гарсан байсан. Гэтэл 6 жилийн дараа энэ шийдвэрийг эргэж хараад цуцлчихж байгаа юм. Үндсэн хуульд байхгүй ийм асуудлыг үндсэн хуулинд анханасаа санал хураалтаар ороагүй ийм агуулгыг оруулад. Нэгдүгээр та бүгд энийг яг юу гэж бодож байна вэ? Хуулийн байгууллага, хуульч нар. Хоёрдугаар би улсын дээд шүүхэд өөрийн одоо илгээсэн 3 хүнээ буцааж татаа гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Буцаад татаа гэж. Тэгээ та бүхэн очихоор энэ асуудалд юу гэж яаж хандах вэ гэж би бас асууя. Яаж хандах вэ гэж. Тэгээ ер нь бол энэ асуудал дээр дээд шүүх анхааралтай хандахгүй. Ингээ үндсэн хуулийн чичн үндсэн хуулиа зөрчөөд ингээд явах юм бол засаглалын хямрал үүснэ. Иргэдийн сонгох эрхийг байх болгочиход шүү дээ. Нам сонгодог бол хүн сонг нам сонгодог бол хэрвээ эмх замбраагүй байдал үүсвэл иргэд одоо босож тэмцсэн ийм нөхцөл байдал үүсвэл энэ маш хүнд нөхцөл байдал бол одоо энэ дээр үүснэ. Маш хүнд нөхцөл байдал үүснэ. Тийм учраас би улсын дээд шүүхийг чиглэе гэсэн энэ дээр одоо бас анхааралтай хандаасаа төрийн хямрал битгий үүсгэчээсээ иргэний нийгмийн бас сонсоосоо гэж бодож ингэж одоо хандж байгаа. Тэгээ би тийм шийдвэр бас улсын дээд шүүхөөс гарах болов уу гэж ингэж найдаж байна. За та хоёр энэ асуудалд яаж хандах вэ? Үндсэн хуулийн чичин энэ одоо үндсэн хууль байхгүй юм агуулгыг бий болгох гэж оролдож байгаа нь одоо зөв үү? Та хоёр юу гэж үзэж байна? Та хоёр яг нэг хоёлоо бүр нэг уучлан энэ асуултанд хариуллаа шүү. Би бас хүнийг шалгах ёстой. Та бүгд одоо өнөөдөр их хурл бол ард түмний төлөөлөл. Тийм учраас энэ одоо шүүгч засгал томруулж байгаа улсууд ард түмнийхөө өмнө яг ямар улсууд томлогдж байна гэдэг чинь нэг ийм л юм дээр л одоо тодорхой өгөхөөс биш зүгээр нэг жирийн нэг байдал дээр асуулт хариулт өгөөд өнгөрөхөд бол хинч ялгахдахгүй. Тэгэхээр одоо ямар хоёр хүн томлогдж байгааг энэ зургт үзэж байгаа хүн бүр хараг. Тэгж би та хоёроос нэг үрчлээ асууж байгаа юм. За хэ хариулах вэ? За нэг төвч нар хариулъя. Одоо 84-өөс эхлэе. 84 Нямдоогийн Баярмаа. За давасан гишүүний асуултанд хариулъя. За давасан гишүүн 2 тодорхой асуулт асууж байна. За нэлээн одоо тодорхой буюу тухайн үйл баримтын таллаар хууль зүйн дүгнэлт гаргах үйлс тийм хэмжээний асуултыг бол асуулаа гэж миний би ойлголоо. За үндсэн хуулийн саяхан гаргасан цэцгийн үндсэн хуулийн цэцгийн саяхан гаргасан шийдвэр болоод за улсын дээд шүүхийн шүүгчээр томилогдсон хойно авч болох одоо арга хэмжээ асуудалд хандах байр суурийн талаар асууж байгаа энэ тодорхой асуултын хувьд бол яг шүүгчийн ёс зүйн хүрээнд урдчлаад одоо хариулах бол боломж байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт үндсэн хуулийн цэцгийн асуудлаар цэц өөрийнхөө гаргасан шийдвэрийн талаар тайлбар өгөх нь бол хуульд нийцэн. Энэ асуудлаар бол миний бие тухаалаад хууль зүйн ямар нэгэн дүгнэлт тайлбар өгөх бол шүүгчийн ёс зүйн дүрмийн хувьд бас боломжгүй асуудал байт юм аа. За баярлалаа гүшнэ. 95 Улсын дээд шүүх үндсэн хууль зааснаар үндсэн хуулиас босдгуулыг хэрэглэх талаар тайлбар гарах ёстой л доо. Тэгэхээр үндсэн хуулийн зөрчлийн маргаантай холбоотой асуудлыг үндсэн хууль шийдэх гэдэг юм.
хариалтай. Тэгээ энэ тохиолдолд бол одоо өнцөө үеийн цэцгийн шийдрийг зөв буруу гэх яг ингэ дүгэлтийх эрх хэмжээ бол нэгдүгээрт бол бидэнд байхгүй. Тэгээ хоёрдугаарт за тэр цэцгийн гисүүний эгүүлэн татхтаа холбоотой асуудал гэж байна. За баяр маань шүүгч бас хэллээ. Ер нь бол шүүгч хүмүүс бол өөрт ирээгүй за хэрэг материалын судлаагүй аливаа асуудлаар өрчлөж дүгэлт гарах эсвэл шийдлээ хэлэх юм уу? Тэр бол угаасаа шүүхэн тухай хуулийн 50 дугаар зүйлээр тодорхой хоригдсон байдаг учраас яг одоо тэгж шийднэ, ингэж шийднэ. Тэр асуудал ингэж хандна гэж хэлэх боломж байна. Уучлаарай. За. За, цэрэн бүлийн даваасан шүү. Та хоёр өнөөдөр төрийн эрх барих дээд байгууллагад хилцүүлэгт нэгсэндээ оролцож хариулт өгч байна. Тэгээд та хоёр бол шүүх хурал дээр ярьж байгаа юм шиг, шүүхийн процесс явж байгаа юм шиг юм хариулж байна шүү дээ. Гэхдээ би та хоёрыг ойлголоо. Та хоёр бол асал карманы олсууд юм байна. Тэгээд ийм шүүхэл одоо дээд шүүх болох нь биш шүү дээ. Ийм арчаагүй. Хов хүний үзэл бодол байхгүй. Хуульчийн ямар нэг одоо ёс зүйн төлөвшөл байхгүй. Хуульчид нь өөрөө ингэж хандаад байхаар яаж энэ Монгол төр энэ үндсэн хуулийн цэц цэвэр байх юм бэ? Ийм улсуудыг яах гэж оруулж ирсэн юм бэ амсгтоо чи? Чи одоо энэ үндсэн хуулийн цэцтэр очоод юу хийсэн? Хамгаалж чадаагүй. Тэгээ одоо нэг ийм хоёр юм оруулж ирсэн байгаа байхгүй юу? Ховтын хуу айдр одоо гарал үүсээсээ судалж үзэх хэрэгтэй. А хууль зүйн байнгын орон дарга сандгийн бямцагт шүү асуулт дөрөлнө. Ийг хуулиа биш. Асуулаа. Тэ ховдынхоо ямар хөө оруулаад ирсэн гэж асуулаа даваасруу. Тэ би даваасрууд хариулъя. Өөрт нь таалагдахгүй хариулт өгөх юм болол тийм үү? Хууль бус хүн, чадваргүй хүн, тэнэг хүн болж харагддаг. Өөрт нь таалагдсан хариулт өгөх юм бол шудрах хүн болж харагддаг. Ийм байж болохгүй. Шүүхийн тухай хуулиа уншаа. Энийг би оруулж ирээгүй. Шүүхийн ерөнхий зөвлөл Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөөр шүүхийн бий даасан шүүгчийн хараат бус байдлыг хангах зорилгоор 19-р үндсэн хууль өөрчлөлтөөр үүний дагуу шүүхийн тухай хууль баталсан. Энэ баталсан хуулийн дагуу шүүхийн ерөнхий зөвлөл хинээс ч хараат бусаар сонгон шалгуулалт явуулаад нэр дэвшээд шүүгчнэр болон одоо нэр дэвсэн хүмүүсээс хамгийн одоо өндөр үнэлгээ авсан энэ хүмүүсийг шалгуулсан юм байна лээ. Үүнийг хуулийн дагуу улсын хурлд танилцуулах үүрэгтэй. А би танилцсан, танилцахдаа сая би танилцуулгадаа уншсан. Улс шүүхийн тухай хууль заасны дагуу нэр дэвшигчийн сонсголыг хийсэн. Нэр дэвшигчийн сонсголыг 6 сарын 17-ны өдөр зохион байгуулсан. 6 сарын 17-ны өдөр зохион байгуулахад зарлаад иргэдээс, олон нийтээс оролцогчдоос асуултаа асуу, шүүмжлээ бич энэ хоёртой холбоотой сайн уу мэдээлэл байл өг гэдэг нээлттэй зарласан. 18 хоногийн дараа бид нэр дэвшигчийн сонсгол зохион байгуулсан. Оролцогчдоо оролцсон гişүүд асуулт асуусан. Ингээ харж явах явцад бол хоёр нэр дэвшигч одоо хин Батбаатар нэр дэвшигч бол Улаанбаатар хотын гаралтай Улаанбаатар хотод төрсэн юм байна лээ. Баярмаа нэр дэвшигч бол Хинтэй аймагт төрсэн юм байна лээ. Хоёулаа одоо энэ шүүхийн байгуулт олон жил ажилдсан. Ийм хүмүүс одоо шалгуураа хангаад орж ирж байгаа юм билээ. Улсын хурл танилцах үүрэгтэй. Улсын хурлын гişүүд бас тийм үү? Микрофон ашиглаад юу гэдэг өөрт нь таалагдахгүй болохоор шудраг бас хуйлдсан хин нэг гаргах гэдгийг бас болох хэрэгтэй. Хуучин бол тийм байсан. Хин нэг нь дарах үзмжээр тийм үү? Гэнэт хүн оруулж ирдэг байсан бол үүнийг хараат тусаар ажилуулахын тулд олон нийтэд нээлттэй болохын тулд шүүхийн За тэрэн бүлийн даваас хэрэг шүү. Хувь хүний асуудлаар яг нотлохон суурилсан тийм мэтгэлцээ өрнүүлж болно. Хувь руу амж хэрэггүй шүү. Яг юу ер нь энэ их хурл нилээн сайн шүүжэж ийм уусууд чинь шийдэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ сая энэ хоёрын байга байдлыг харал да. Яг бямц цогч байгаа байхгүй юу? Үндсэн хуулийн цэцтэр очоо бямц цогч юу гэсэн гээч шал тэнэг юм ирсэн. Бид нар тогтолцоо гэж үгийг 19 онд авч хайсан байхгүй хуулийн төслөөс. Тэрийг яриаг. Бараг л энийг шийдэд өгөөч гэхэд бараг үндсэн хуулийн цэцээс гуйчихсан. Тэгээ ард түмнийхээ сонгох эрхийг алга болгосон байхгүй юу энэ бямц цогч? Тэгч өнөөдөр хачин юм яриад чиний үнэн нүур цариг бүгд ойлгодог болсон юм цогтоо. Чи тэгж ярих гэдэг бол би тод чамд хэлж хэд дахин хэлсэн болно. Тэг өнөөдөр энэ төрийг өмүүлж шít.
Тэгээ одоо энэ нэг хоёр нөхөр ихэд одоо дээд чүүхийг очих юм уу гэх юм биш. Ямар ч байр суурь байхгүй. Тэгээ бид нарт яах гэж энд орж ирж хариулж байгаа юм тэгээд шүүх процесс юм яриад шүүх үйл ажиллагаа энд явагдаагүй. Тэгэхдээ даваас өрн гүшүүнэ шүүгч хүн зөвхөн ёс зүйн дүрмээс гадна хуулаараа үйл баримтыг дэнслэхгүйгээр урьдчилсан дүгнэлт байр суурь илэрхийлж болдгоо тийм хуультай л да. Тийм учраас үгүй яа тэр үйл баримтыг дэнслэж нотолчоо тухайн асуудал хилдэж байгаа үед тухайн хурал дээр үйл шийдлээ илэрхийлэхээс биш урьдчилж байр суурь танилцааг асуудал илэрхийлэх тэр нь 20-той тэр үнийг бол таа ойлгох хэрэгтэй. Бус асуудалт нь сандгийн баримтлах гишүүн асуудал нар. Хүнийг урчлаа ялчиж болохгүй л гэсэн үг байхгүй. Хүнийг буруутаа гэж урчлаа зарж болохгүй хүнийг. Эсвэл хүнийг буруугүй гэж хэлж болохгүй. Тэгэхээр энэ хүмүүс чи яах юм? Үйл баримтыг нотлоо. За, сая их хурландар тодорхой илчлээ л дээ. Энэ хоёр гишүүний одоо хариулт нэр дэвшчихээ хариултыг одоо бид бас буруутгаад байх шаардлагагүй байна. Өөрсдөө одоо хариулж болох хэмжээндэл хариуллаа. За, улсын хурлын гишүүд бол нөө танилцгал үүрэгтэй. Танилцгаа. Тэгээд танилцчихвэл байна л да. А гэхдээ одоо юу гэдэг өөр таалагдахгүй байна гэд. Одоо манай одоо аюур сайхан гишүүн даваасрын гишүүн байр бол үндсэндээ цэцгийн шийдвэрийг бол мууш гэж тайлбарлаад байгаа байхгүй. Үндсэн хуулийн цэц зөрчилтөй хоёр тогтоол гаргацсан байсан. 2012 онд жагсаалтаар тийм намын жагсаалтаар хүн сонгож болно гэд цэцгийн их суудлын хуралдаа шийдвэр гаргацсан байсан. 2016 онд болохгүй жагсаалтаар сонгож болохгүй шийдвэр гаргацсан. Хоорондоо зөрчилтөө хоёр шийдвэр эргэж хараач. Энд хоёр чи хоёулаа хүчин төгөлдөр байгаад байна. Энийг эргэж хараач л гэсэн улсын хурлаас. А цэц эргэж хараад хоёуланг нь хүчингү болгосон. Өнөөдөр улсын хурал дээр сонгуулийн тогтолцоог яаж шийдэх нь улсын хурлын одоо бүрийн. За ширнэн банд яачаа гэж. За баярлалаа. Чимэг байж байгаа чи. Аюур сайхан дарга. Би нэг асуулт асуух гэдэг. Энэ шүүх эрх мэдлийн асуудал шүүхэд итгэх итгэл алдарсан улс төрөөс хамааралтай болсон энэ цаг үед за Монгол Улсын дээд шүүхийн гишүүнээр дэвшчих